Хатайга дандаа Facebook-оор сони юм ярьж идэв. Ах нь улс орноо хөгжүүлэхийн тулд ингэж залуу хүмүүстэй хэлдэг юм аа. Гэтэ муухай юм ярьлаа гэдээ улс орн ч хөгжихгүй шин. А хөгжнө ах юм дөө. Та зүгээр Facebook-оос тохчул яа дий. Ах нь том болоод устгана. Baby, you can call me swaggy. Baby, you can call me swaggy. You can call me swaggy, babe. За бүгдээрээ сайн байцгаана уу? Санжаа байна. Ингээд та бүхэнтэйгээ YouTube-ээр уулздаг болох гэж байна. Би яаж дутах вэ? Би ерөөхдөө unboxing төрлөөр видео хийхийг төлөвлөсөн. Тэгээд юу гэдгийг би мэдэхгүй. Манай нэг найз Болдоо гэдэг найз хэдэн бэлэг явуулсан. Тэгээд тэдний өнөөр хэдүүлээ цуг задлж үзье. Юу явуулсан юм Болдоо? За тэгэхээр эхнийх нь хоёр юм байна. Sponge үү. Яа сая дуурайд гэхдээ баг баригдлаа ч. За энэ уут муут нь эвгүй deep web их шиг. Оо. Өгөөдөх юм байна. Адилхан юм багтаа. Тийм байна, адилхан юм байна. Ее, нэгнээс нь нус гарчиж хараа. Ее. А энэнийх нь яасан юм бол? Зээ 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 энэ тоглоом байжээ. Тэгэхээр нэг их нууцлаг. Би дүү нэг л буруу дараад байна да. Ээ. Ээ. Буцаад ор. Ээ буцаж орох гэж. За за нэг ашиглалтаа гараа. Fail лээ. Юу юм бол доо болдоо. За окей ийм юм байна. Эхнийх нь дараагийнх нь үзье. За энэ арай том юм байна. Юу юм бол доо. Оо. Түнх юм уу? А тийм байна. Энийг хардаа. Гүзээ байна. Гүзээний паск байна. За энийг тэгэхээр зүүж үзье. Ингээл явах юм дээ. Европ хүний гүзээ байна. Гэхдээ ийм гүзээтэй залуучууд Монголд бас юу аширсан. За ахаад нэг задлж үзье. За. Үу ахаад sponge юм байна. Юу юм бол доо. Хатсан юм үзэх байхгүй бол доо хорлоо. Юу юм бэ бол доо. Баас бай, нохон баас бай. Аа. Гэж базаж стресс тайлт юм шиг байна. Над хэрэгтэй маань. Нохон баас нэг шижсэн үү? Зэ. Иймэрхүү сонин тоглоомнууд болдоо явуулсан байна. Тэгт болдоо ахаад зөндөө юмнууд явуулсан. Дараа дараагийн дугаар дээр ахаад задлж үзнэ. Өнөөдөр л айгүй spongy дугаар байлаа. Ийм гүзээтэй болмоор байгаа юм байл хэлээрэй. Ер нь бол хойштоо би янз янзын unboxing хийн. Хүмүүс өгнө. Робин Худ-ийн ажил хийн. Тэгээд эднэрийг авмаар байгаа хүмүүсээ үл тэгээд like лаад, share лээд, subscribe хийгээд, comment бичээрэй. За тэгэхээр өнөөдрийн unboxing нэг иймэрхүү байна. Юу их юм мэдж байгаа. Тэгээд удахгүй дараагийн unboxing-ороо уулзцгаая. Болдоо дараа нь юу явуулсан болдоо.